За сайн мэрцхан уу бүгдэнд нь орой мэнд төргий. За тэгээд сонсогчдоор хэмээх хин хөө лайв контентийн маань шин дугаар танд хүрэхэд бэлэн болсон байна. Тэгээд за өнөөдөр бүгдээрээ хамтдаа энэ хөө одоо шууд сонсдог номынхоо 10 дугаар бүлгийг хамтдаа хүлээвэн сонсох гэж байна. За тэгээд 10 дугаар бүлгийг хүлээвэн сонсороо. Тэгээд энэ номыг хамтдаа сунтлаад, хамтдаа уншаад, хамтдаа сонсоод, хамтдаа суралцаад явж байгаа учраас би ч гэсэн тав хүнтэй хамтдаа зөвхөн хөгжөөд хамтдаа эндээс олон зүйлийг сураад явж байгаа. За тийм учраас миний хувьд бол их одоо ивэгдэж их гоё байгаа. За ингээд зорилгоор өдрүүлсэн амьдрал 10 дугаар бүлэг. Зорилгоор өдрүүлсэн амьдрал. Пастор Рик Уоррен. Зорилгоор өдрүүлсэн амьдрал 10 дугаар бүлэг. Бурхныг бишрэн хүндэлхүйн амин сүнс. Өөрийгөө бурхан дөрөг, өөрийгөө бүхэлдэн түүнд зөв зорилгуудын төлөө хэрэглүүлэхээр өрөг. Ром намын 6 дугаар бүлгийн 13 дугаар ишлэл. Бурхныг бишрэн хүндэлхүйн амин сүнс нь бууж өг. Бууж өгөх гэдэг үгэнд хүмүүс төдийл дуртай биш. Учир нь бараг л ялагдал гэдэг үгтэй адилхан сонсогддог. Энэ үг нь ялагдах, хожигдох гэсэн утгыг илэрхийлэх ба хинч ялагдагч байхыг хүсдэггүй юм. Бууж өгөх гэсэн үг нь дайн тулаанд ялагдлаа хүлээх, тоглоом наадгаад хожигдох эсвэл илүү хүчрэхг өрсөлдөгчтөө бууж өгөх зэрэг таагүй дүр зургийг илэрхийлэн ихэнхдээ сөрөг утгаар хэрэглэгддэг. Жишээ нь баригдсан гэмт хэрэгтнүүд хууль сахиулагчид бууж өгөө гэх мэт. Өнөө цагийн өрсөлдөөнийг дээдлэгч нийгмийн сэтгэлгээ нь бидэнд хизээч бууж өгч ялагдаж болохгүйг заадаг учраас бууж өгөх гэдгийг бараг л үгсийн сангаас хассан. Хэрвээ ялж хочих нь хамгийн чухал юм бол бууж өгөх талаар бодоод ч хэрэггүй биз. Бид бууж өгөх, дуулгуурлах, захирагдах, тавьж өгөх гэхийн оронд харин ялах, амжилтанд хүрэх, давж гарах, хожихын тухайл ярихыг хүсдэг. Харин Бурханд бууж өгөх нь түүнийг бишрэн хүндэлж буйн гол илэрхийлэл юм аа. Энэ нь Бурхны агуу хайр, гайхамшигт нэгүүлсэлд үзүүлж байгаа бидний зүй ёсны хариу үйлдэл. Бид түүнээс айсандаа эсвэл энэ нь бидний үүрэг учраас биш, харин түүнд хайртай учраас өөрсдийгөө түүнд өргөж байна. 1-р Иохан номын 4-ийн 9-өөс 10 дугаар ишлэлд учир нь тэр биднийг эхлээд хайрласан гэж бичсэн байна. Библийн Ром номын эхний 11 бүлгийн турш Бурхны нэгүүлсэлийг Паул тайлбарлахдаа бидэнд Бурхныг бишрэн хүндэлж, өөрсдийн амьдралыг бүхэлдээ түүнд өргөхийг уриалсан байдаг юм. Ром номын 12-р бүлгийн 1-р ишлэлд Ахтундра, Бурхан биднийг гайхамшигтайгаар өршөөн нэгүүлсэн учраас түүний үйлчлэлд түүнд таашаалыг өгөхийн тулд өөрсдийгөө Бурханд амьд, ариун тохил болгон өргөцгөөе. Энэ нь Бурхныг бишрэн хүндэлж буй тань жинхэнэ илэрхийлэл мөн хэмээн өгүүлж байна. Та өөрийгөө Бурханд бүрэн тавьж өгч, өргөх нь Бурхныг үнэхээр дээдлэн хүндэлж, түүнийг баярлуулж байгаа хэрэгэ. Энэхүү ишлэлдэх өргөцгөөе гэдэг үгийг анхаараарай. Бурхныг бишрэн хүндэлхүй гэдэг үнэндээ өөрийгөө түүнд өргөл болгон өргөхийг хэлж байгаа юм. За энэхүү бууж өгөхийг Библиэд сахил хүртэх, Есүсийг өөрийн эзэн болгох, загал байгаа үүрэх, өөрийгөө өгүүлэх, ариун сүнсэнд өөрийгөө тавьж өгөх гэх мэт олон янзаар хэлсэн байна. Гэвч үүнийг юу гэж нэрлэх нь биш, харин бууж өгөх нь л хамгийн чухал юм аа. Бурхан таны амьдралыг бүхэлд нь өөртөө авахыг хүсдэг учраас түүнд 95% зориулах нь хангалтгүй. Бид Бурханд өөрсдөө бүрэн дүүрэн өгөхөд саад болдог айдас, бардам сэтгэл болоод төөрөгдөл гэсэн 3 саад дотор байна. Бурхан бидний хичнээн их хайрлагдгийг мэддэггүй. Бид амьдралаа өөртөө удирдах гэж хичээдэг. Бууж өгөх гэдэг үгийн утгыг буруугаар ойлгосоор байдаг. Тэгвэл би Бурханд итгэж болох уу? Бурханд итгэн найдах нь бууж өгөхийн хамгийн чухал хэсэг юм аа. Та Бурханд итгэхгүй бол түүнд өөрийгөө өгөхгүй. Харин түүнийг илүү сайн таньж мэдэхгүй бол та түүнд итгэж чадахгүй. Айдас биднийг бууж өгөхөөс холдуулдаг хэдий ч хайр бүхий л айдсыг хөөн зайлуулдаг. Бурхан таны хичнээн их хайрлагыг ойлгож, ухамсарлах тусам түүнд бууж өгөх илүү хэлбэр байх болно. Харин Бурхан таныг хайрлагыг хэрхэн мэдэж болох вэ? Энэ тухай маш олон нотлогоог Библиэс харах боломжтой. Бурхан танд хайртай гэж хэлсэн. Та өргөж түүний хараанд орвай.
Тэр таны амьдралын бүхэл хэсэгт санаа тавьдаг. Тэр танд олон янзын таашаалыг авах чадварыг өгсөн. Таны амьдралд зориулсан түүний төлөвлөгөө агуу. Таныг уучладаг. Тэр таныг өөрийн хайраар тэвчдэг. Бурхан таныг төсөөлж чадхаас тань хавьгүй агуугаар хязгааргүй хайрладаг. Түүний хайрын хамгийн агуу баталгаа бол тэрээр таны төлөө өөрийн хүүг золиослсон явдал юм аа. Ром намын 5-р бүлгийн 8-р эшлэлд гэвч бидний нүгэлтнүүд байхтал Христ бидний төлөө үгсэн. Үүгээрээ Бурхан биднийг хайрлах хайраа харуулсан юм аа гэж бичжээ. Хэрвээ та Бурханд өөрийгөө хичнээн үн цэнтэй нэгэн гэдгээ мэдхийг хүсвэл загалмаа дээр гараа дэлгэн цовдлогдсон Христ рүү л хар. Тэр би чамайг ийм их хайрладаг. Чамгүй амьдрснаас үгснэн дээр химэн хэлж байна. Бурхан бол биднийг буулгаж авахын тулд балмад хүч хэрэглэгч нэгэн эсвэл хэрцгий боолчлогч бишээ. Тэрээр бидний хүсэл сонголтыг нуулахыг оролддоггүй. Зөвхөн бидний өөрсдийн хүсэл сонголтоор түүнд өөрсдийгөө өргөхөд туслахыг тэр хичээдэг. Бурхан бол хайрын бурхан, чөлөөлөгч. Түүнд бууж өгөх нь бидэнд дарлалыг биш, харин эрх чөлөөг авчирна. Бид өөрсдийгөө бүрэн дүрэн Есүст өргөх үед тэр харгас захирагч биш, харин аврагч, эзэн бус, харин ахトゥ, дарангуулагч бус, харин найз болохыг мэдэж авна. Өөрсдийн хязгаарлагдмалыг бүлээн зөвшөөрөх. Бүрэн бууж өгөхөд саад болдог хоёр дахь саад бол бидний бардам зан. Бид өөрсдөө бурхны бүтээл, бүхнийг удирдах захирч чадахгүй гэдгээ хүлээн зөвшөөрхийг хүсдэггүй. Эхлэл номын 3-р бүлгийн 5-р эшлэлд чи бурхан шиг болно гэж бичжээ. Энэ бол хүн төрлөختний хамгийн эртний гин нүгэлт хүргэсэн хорхосол юм аа. Энэхүү өөрөө л бүхнийг жолоодон захирах гэсэн хүсэл тэмүүлэл маань бидний өнөөгийн амьдралд хамгийн их стресс бухимдлыг үүсгэдэг. Амьдрал бол тэмцэл. Гэхдээ ихэнх хүмүүсийн ойлгодгүй нэг зүйл бол бидний тэмцэл Яаков шиг яг үнэндээ бурхантай л тэмцэх тэмцэлтэй байдаг. Учир нь бид өөрсдөө л бурхан шиг байхыг хүсдэг. Харин бид яагаад ч үүнд хүрэх боломжгүй. Таузер гэдэг хүн хэлэхдээ бидний ихэнх нь өнөөг хүртэл асуудал бэрхшээл дотор ямар нэгэн зүйл илэрхийлсэн хэвээр урагшаа ахиж өгөхгүй байгаагийн шалтгаан нь бид өөрсдөө үнэндээ хүч чадалгүй гэдгээ мэдэж зөвшөөрөөгүй байгаагаас юм. Бид амьдралаа захиран тушаахыг эрмэлзсээр Бурхны бидний амьдралд хийх гэж байгаа ажлуудад саад болсоор байдгаа гэж бичсэн байна. Тийм ээ, бид бол Бурхан биш. Хизээч түүн шиг болохгүй юм аа. Бид бол хүмүүс шүү дээ. Харин бид Бурхан байхыг оролдож эхлэхдээ л яг бас тэгж хүссэн сатан шиг байдалд хүрдэг. Хүмүүс өөрсдөө ердөө л хүн шүү гэдгээ ухаанаараа ойлгодог хэдий ч харин сэтгэлээрээ зөвшөөрч чаддаггүй. Бид өөрсдөө өчөөхөн сул гэдгээ мэдрэн ойлгох үедээ ихэд тухгүйтэн уурлаж бачимддаг. Бид өөрсдийн байгаагаас илүү өндөр, илүү ухаалаг, илүү хүчрэхэг, илүү агьяас чадвартай, илүү үзэсгэлэнтэй эсвэл илүү баян болохыг хүсдэг. Өөрөөр хэлбэл бид бүхнийг эзэмшиж бүгдийг л хийхийг хүсдэг. Тэр бүхэн биелэхгүй болохоор бид бухимдаж эхэлдэг. Тэгээд Бурхан бидэнд байхгүй зүйлийг бусдад өгснийг анзаарах үед хордон атаархаж өөрийгөө өрөвдөж эхэлдэг. Бууж өгөх гэж юу гэсэн үг вэ? Бурханы өмнө бууж өгөх гэдэг нь өөрийгөө өгөөсгөх. Бүх зүйл нэгэнт урьдчилан тодорхойлогдсон учраас би одоо юу ч хийх гээд хэрэггүй гэж үзэх, эсвэл залхуурах, шалтак хэлхийн аль нь ч биш ачаа. Мөн энэ нь өнөөдрийн байгаа байдлыг өөрчлөх сэтгэлгүйгээр хүлээж авахыг хэлэхгүй. Харин ч энэ нь яг эсрэгээр өөрчлөх ёстой зүйлсийг өөрчлөхийн тулд өөрийн амьдралыг золиослох, зовлон үүрхийг ч хэлж байж болно. Бурхан олонтаа өөрт нь бүрэн бууж өгч амьдралаа өргсөн хүмүүсийг өөрийн нэрийн өмнөөс тулаан дэлгэдэг. Тиймээс Бурханд бууж өгнө гэдэг нь хулчгар, устын айсыг дагагч хүмүүсийн хийх ажил биш. Мөн энэ нь өөрөө ухаан зарж шийдвэр гаргахаа болно гэсэн үгч биш юм. Учир нь Бурхан танд оюун ухааныг дэми өгөөгүй. Тэрээр хүмүүсийг өөртөө робот мэтээр үйлчлүүлэх хийгч хүсээгүй. Бурханд бууж өгнө гэдэг нь өөрийн хувь хүний шинж чанарыг дагаж өгөөсгөхийн нэр биш юм. Бурхан таны гэсэн тэр өвөрмөц зан чанарыг тань ашиглахыг хүсдэг аж. Бууж өгснөөр хүний хувь шинж чанар багасан буурах биш, харин ч эсэргээр өснө нэмэгдэнэ. C.S. Lewis-ийн ажигласнаар
Бурханд өөрсдийн амьдралыг улам бүр өгөх тусам бид өөрсдийн жинхэнэ байх ёстой төрх рүүгээ ойртдог. Учир нь Бурхан биднийг бүтээсэн. Тэрээр таныг болон намайг өөр өөр байхаар бүтээсэн. Христ рүү эргэж өөрийгөө түүнд өгөх цагаас эхлэн би жинхэнэ хувь хүнийхээ байх ёстой сан чанар төлөвийг олж авч эхэлгээ гэж хэлжээ. Бурханд бууж өгсөн эсэх таны хэр дуулууртай байгаагаар хамгийн тод харагдана. Тэр таныг юуж хийгээрэй гэсэн та за эзэн минь гэж хариулах ба үгүй эзэн гэж хариулж байгаа бол бууж өгөөгүй байна л гэсэн үг. Хэрв та түүний үгэнд орхоос татгалзаж л байгаа бол Есүсийг эзэн гэж үзэхгүй байна. Бүтэн шүнжэнгөө загасчлаад нэгч загас барьж чадаагүй ирсэн Симонд Есүс дахин нэг торох хаяхыг тушаахад тэрээр түүнд дуулуулсан юм. Библийн Луг номын 5-р бүлгийн 5-р ишлэлд Эзэн, бид шүнжэнгөө зүдрэн загасчлаад юу ч барьсангүй, гэвч та хэлж байгаа тул торох хайнаа гэж бичжээ. Бурхны өмнө бууж өгсөн хүн ямар ч утга ачилтаагүй мэд тушаалыг нь шууд даган биелүүлдэг. Бурханд бүрэн дүүрэн бууж өгсөний өөр нэг илэрхийлэл нь түүнд итгэн найдах уу юм. Абрахам хаа хүрхээ мэдэхгүй ч Бурхны заасан замаар явсан. Хаанна гизээ гэдгийг мэдэхгүй ч Бурхны төлөвлөсөн төгс цаг мөчийг хүлээсэн. Мария хэрхэн гэдгийг мэдэхгүй ч Бурхны гайхамшигт итгэн хүлээсэн. Йосеф нөхцөл байдал яагаад тийм эргэснийг ойлгоогүй ч Бурхны зорилгод итгэсэн. Эдгээр хүн нэг бүр Бурханд бүрэн дүүрэн бууж өгсөн байсан юм аа. Та бусдад нөлөөлж тэднийг ашиглахыг хичээж, өөрийн төлөвлөгөө гүйцлэн шахаж, нөхцөл байдлыг жолоодон залахыг хичээхээ болоод, харин Бурханд найдаж тухайн зүйлсийг түүний хүслийн дагуу үйлдэгдхийг зөвшөөрдөг болсон цагтаа л өөрийгөө түүнд бууж өгсөн байна гэдгээ мэднэ. Та өөрөө орхиж, харин Бурхныг ажиллахыг зөвшөөрнө гэсэн үг юм. Та үргэлж бүхнийг залж жолоодох гэх шаардлагагүй юм. Дуулал номын 37-р бүлгийн 7-р ишлэлд Эзэнд бууж өгөөд түүнийг төвчээртэйгээр хүлээ хэмээн өгүүлжээ. Тэгэхээр өөрөө л илүү их мэрийхийн оронд Бурханд илүү их итгэнэ гэсэн үг юм. Бусдын шүүмжлэлд тэр даруй эмзэглэж өөрийгөө хамгаалахыг яарахгүй болсон цагт та өөрийгөө Бурханд бууж өгсөн гэж үзэж байна. Бурханд бууж өгсөн зүрх сэтгэл хүмүүстэй харилцах харилцааг хамгийн сайнаар хадгалж, бусдыг шахалгүй, өөрийн эрхийг шаардлагүй хуваал хичээхэ болдгийм. Олон хүний хувьд бууж өгөхөд хамгийн хэцүү байдаг зүйл бол тэдний мөнгө байдаг юм аа. Учир нь тэдний ихэнх нь би Бурханд үйлчилж амьдрамаар байгаач бас өөрөө тав тухтай амьдарч тэтгэврт гарахтаа хэрэглэх мөнгөө хийх ёстой гэж боддгоо. Тэтгэврт л гарна гэдэг нь Бурханд бууж өгсөн хүний гол зорилго бишээ. Учир нь энэ нь бидний гол анхаарал Бурхан дээр байх уу эсвэл өөр зүйл дээр байх уу гэсэн өрсөлдөөнийг бий болгодог. Матай номын 6-р бүлгийн 24-р ишлэлд Есүс та Бурхан мөнгө хоёрт хоёуланд нь үйлчилж чадахгүй гэсэн байна. Мөн Матай номын 6-р бүлгийн 21-р ишлэлд та нарын эд баялаг хаан байна зүрх сэтгэл чинь бас тэнд байх болно гэж яа. Тэгэхээр эзэнд бүрэн дүүрэн бууж өгч өөрийгөө өргөл болгосон хамгийн агуу жишээ бол Есүс гүлээ. Совдлутхийнхаа урд орой Есүс Бурхны төлөвлөгөөг л дагахаар шийдэн залбирхтаа. Марк номын 14-р бүлгийн 36-р ишлэлд бичснээр Аава, танд бүх юм боломжтой. Энэ зовлонгийн айгыг надаас зайлуулаач. Гэвч би өөр юм бус. Таны хүслийг л үлдэн химээж бай. Есүс Бурхан минь та энэ зовлонг зайлуулах чадалтай бол зайлуулж өгөөч гэж залбираагүй. Тэр Бурхан бүхнийг өөрийн хүслээр үйлдэх хүч чадалтайг энд хэлсэн. Харин тэр энэ зовлонг надаас зайлуулах нь таны хүсэлтэд нийцэж байвал та зайлуулж өгөөч. Гэхдээ миний ийхүү зовх нь таны зорилгыг гүйцэлдүүлэхийн тулд бол би ч мөн үүнийг дагах болно гэж хэлсэн байна. Учир нь жинхэнэ чин зүрхнээс Бурханы өмнө бууж өгөн өөрийгөө өргөл болгосон хүний залбир л ийм байна. Эцэг минь энэ асуудал өвчин зовлон хүнд байдал нь таны төлөвлөгөөг биелүүлэхэд болон миний эсвэл өөр хэн нэгний амьдралд таны алдрыг авчрах зорилготой бол энэ хэцүү хүндийг бүү аваач гэж залбирах болно. Ийм төвшингийн итгэлийн төлөвшөл тийм ч амар ирэхгүй нь мэдээж.
Есүсийн хувьд бурхны төлөвлөгөөг л биелүүлэхийн тулд асар ихээр зовж, хөлсөн цус болон дусч байсан. Бууж өгнө гэдэг хүнд хэцүү ажил юм. Бидний хувьд бурханд бууж өгөх гэдэг нь өөрийн бие төвтэй төрлөх чанартайгаа хийх маш хэцүү тулаан юм аа. Бууж өгсний дараах ивэл. Та бурханд бүх зүрх сэтгэлээрээ бүрэн бууж өгөхөд ямар их ивэл авах тухай Библиэд маш тодорхой бичсэн байдаг. Нэгдүгээрт та амар амгаланг мэдрэх болно. Бурхантай тэмцэлтгэ бол түүнтэй ивийг хай. Тэгвэл чи амар тайвныг олж чамд сайн ирэх болно гэж Йов номын 22 дугаар бүлгийн 21-р өршлөлд бичсэн байна. 2 дугаарт та ирэх чөлөөг мэдрэх болно. Бурхны замуудад өөрийгөө өрг тэгвэл ирэх чөлөөг олно. Түүний тушаалууд чамайг чөлөөлнө гэж Ром номын 6 дугаар бүлгийн 14 дугаар өршлөлд өгүүлжээ. 3 дугаарт та өөрийн амьдралд Бурхны хүч чадлыг мэдрэх болно. Өөрийн дийлдэггүй шуналтсан хорхой давж гармгүй хүнд асуудлуудаа та Есүс дүгүүс тэр танд ялалтыг өгнө. Йошуа амьдралынхаа хамгийн том тулааны өмнө Бурхантай таарч, түүний өмнө сүхрэн, бишрэн хүндэлж өөрийн төлөвлөгөөнөөс Бурхны өмнө бууж өгсөн юм. Тэнхүү өөрийн төлөвлөгөөнөөс Бурхны өмнө бууж өгсөн нь Ерихо хотын тулаанд гайхам ялалтанд хүргэсэн юм. Энэ нь эсрэг дүрм. Бурханд бууж өгөхөд л ялалт танд ирдэгэ. Бурханд бууж өгөх нь таныг сул дорой болгох биш харин ч эсрэгээр хүчрэхэд болгодог ажээ. Бурхны өмнө бууж өгснөөр танд айн эмээх болон бууж өгөх өөр зүйл байхгүй болно. Хүний хүч чадлын хэр агуу байх нь түүний хэр хэмжээнд бууж өгснөөр хэмжигднэ хэмээн аврагч армиг үүсгэн байгуулагч Уильям Бут хэлсэн байна. Бурхан өөрт нь бууж өгсөн хүмүүсийг л ашигладаг. Бурхан Марияг Авиаста баян эсвэл үзэсгэлэнтэй учраас Есүсийн их болохоор сонгосон биш, харин түүний өөрт нь чин сэтгэлээсээ бууж өгсөн байсан учраас л түүнийг сонгосон юм. Тэнгэр элч түүнд Бурханы биелэгдэмгүй мэд төлөвлөгөөг хэлэх үед Мария маш тайвнар би бол эзний царц, түүний хүсч байгаа бүхнийг хүлээж авахыг хүсч байна хэмээн хариулсан тухай Лук номын 1-р бүлгийн 38-р эшлэлд бичжээ. Бурхны гарт өргөл болгогдсон амьдралаас илүү хүчрэхэг зүйл гэж үгүй билээ. Тиймээс Бурханд өөрийгөө бүрэн өргөгтөн гэж Яаков номын 4-р бүлгийн 7-р эшлэлд бичсэн байна. Амьдрах хамгийн зөв зам. Хүн бүр хизээ нэгэн цагт хэн нэгэнд эсвэл аль нэг зүйлд бууж өгдөг. Бурханд биш юмаа гэхэд та бусдын бодол сэтгэгдэл хүлээлтэнд, мөнгөнд, бухимдал дургуцэлтэй, айцсанда мөн өөрийн бардамнал шунал эго өөрийгөө өргөссөн сэтгэлдээ бууж өгдөгөө. Та бурхныг л бишрэн хүндэлэхээр бүтээгдсэн. Хэрвээ түүнийг бишрэн дээдлэхгүй байхаваас та өөрийн амьдралыг өргөх өөр ямар нэгэн зүйлсийг хуурамч шүтэн ч юм уу тийм зүйлсүүдийг бүтээдэг. Хэдийгээр та юуг сонгох, юунд бууж өгөхөө сонгох эрхтэй боловч харин тэр сонголтынхоо үр дагаврыг бол сонгодоггүй юм. Стэнли Джонс гэдэг хүн хэлэхдээ та Христэд бууж өгөхгүй бол самуурлд өөрийгөө өргөх болно гэж хэлжээ. Бурханд бууж өгч өөрийгөө өргөх нь амьдрах хамгийн сайхан зам биш хэдий ч амьдрах цорын ганц зөв зам юм аа. Өөр ямар ч зам бүтлгүүцдэг. Үүнээс өөрөөр амьдрах гэсэн бүхий л оролдлогууд, бухимдал, урам хууралт өөрөө өөрийгөө сүйтгэхтэл хүргэдэг юм. Библийн Ким Джеймс орчуулгын Ром намын 12-р бүлгийн 1-р эшлэлд бууж өгөхийг таны хамгийн зөв үйлчлэл химээсэн бол Библийн орчуулгын өөр нэг хувилбар үүнийг Бурханд үйлчлэх хамгийн ухаалаг зөв зам хэмээн орчуулжээ. Өөрийнхөө амьдралыг Бурханд өргөн гэдэг нь сэтгэл хөдлөлөөр шийдсэн мунхаг үйлдэл биш, харин амьдралдаа хийж болох хамгийн зөв ухаалаг хариуцлагатай шийдвэр юм аа. Тийм учраас Паул Бурхныг баярлуулахыг өөрсдийн зорилго болгоцгоё гэж 2-р Коринт номын 5-р бүлгийн 9-р эшлэлд хэлжээ. Бурханд заа гэж хэлэх тэр мөчүүд амьдралын тань хамгийн ухаалаг шийдвэр гаргасан мөчүүд байх болно. Тэгэхэр Бурхны ивэл ёроолыг хүртэхэд тань саад болдог хамгийн гол зүйл бол бусад хүмүүс биш та өөрөө. Та өөрийн хүсэл, зөрүүд бардамнал болон хувийн амбиц гэдгийг олж мэдэхэд заримдаа олон жилүүдийг зарцуулдаг.
та өөрийнхөө хувийн төлөвлөгөөнд дээр л төвлөрч байгаа бол Бурхны төлөвлөгөөг биелүүлж чадахгүй шүү дээ. Бурхан танд зориулсан төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхэд бүх зүйл маш энгийн ганцхан зүйлээс эхэлнэ. Өнгөрсөн цагийн харуулслууд, өнөөгийн тулгарч буй бэрхшээлүүд болон ирээдүйнхэн амбиц, айдас, мөрөөдөл, сул тал, зуршлууд, гомдол болон сэтгэлийн асуудал зэргээ бүгдийг нь Бурханд өргөөрэй. Өөрөөр хэлбэл Есүс Христийг жолооны ард суулгаад өөрөө жолоон дээрээс гараа. Гүүе, учир нь түүний жолоодож байгаа зүйл хизээч хяналтаас гарахгүй. Христээр удирдуулсан цагт та юу ч хийж чадна. Учир нь та яг Паул шиг надад хүч өгөгч түүгээр би бүгдийг хийж чадна хэмээн Филиппой номын 4-р бүлгийн 13-р эшлэлийг хэлэх болно. Паулын эзний өмнө бууж өгөх мөч түүнийг Дамаскын зам дээр явж байхад нүд соглом хурц гэрэл түүнийг цахин унгах үед тохиосон юм. Бусад хүмүүсийн хувьд Бурхан арай өөр зөөлөн аргаар бидний анхаарлыг татдгаа. Ямар ч байсан ялгаагүй бууж өгөх, зүрх сэтгэлээ өргөх нь зөвхөн нэг удаагийн үйлдэл биш байдгийг Паул 1-р Коринт номын 15-р бүлгийн 31-р эшлэлд би өдөр бүр үхтгэ гэж хэлсэн байдгаас бид олж харж болно. Бууж өгөх мөч байдагч бууж өгөхгүй нь өөрөө мөч бүрээр насан туршид үргэлжлэнэ. Амьд тахил байхын нэг асуудал нь тахилын ширээнээсээ зугтан мүлхэж болох ба та өдөрт 50 удаач дахин дахин бууж өгч болох юм. Тиймээс та үүнийг өдөр бүрийнхээ зуршил болгол зохилтой. Хэрвээ хүмүүс намайг дагахыг хүсвэл тэд өөрсдийн хүсдэг зүйлсээ орхих ёстой. Тэд өөрсдийн амьдралаа өдөр бүр орхин намайг дагах хүсэлтэй байх ёстой гэж Луух номын 9-р бүлгийн 23-р эшлэлд Есүс хэлсэн байна. Тэгвэл танд анхааруулж хэлэх хэдэн зүйлс байна. Та бүрэн дүүрэн бууж өгсөн амьдралаар амьдрах шийдвэр гаргасан бол энэ шийдвэр танд шалгуурт орох болно. Энэ нь зарим үед маш таагүй, хүмүүсийн дургүй, их зориулалт шаардсан, эсвэл бүр боломжгүй мэт зүйлсийг ч хийх ёстой болно гэсэн үг. Олонтоо та огт хиймэргүй байгаа зүйлсээ хийх болно. 20-р зууны Христэд итгэгчдийн хамгийн агуу удирдагч нарын нэг бол Campus Crusade for Christ байгуулгыг үүсгэн байгуулагч Билл Брайт юм аа. Дэлхий дахинд уг байгуулгад ажиллаж байгаа ажилчид тэдний санаачилсан сүнсний 4 хуйл болон Есүс киногоор энэ кинон 4 тэрбум гаруй хүний хүртэл болсон юм. Тус киногоор дамжуулан 150 сая хүн Есүс Христийг хүлээн авч мөнхийн улсад мөнх амьдрахаар болсон байна. Намайг биелээс яагаад Бурхан чиний амьдралыг ашиглаж чамайг тийм их ивээсэн юм бэ гэж асуухад тэр залуу байхдаа би Бурхантай нэгэн гэрээг хийсэн юм а. Би бүр яг цаасан дээр бичиэд доор нь гарын үсгээ зурсан. Энэ гэрээнд энэ өдрөөс хойш би Есүс Христийн зарц байх болно гэж бичигдсэн байжээ. Та биелэг шиг ийм гэрээг Бурхантай байгуулсан уу? Эсвэл Бурхан таны амьдралд өөрийн хүсснийг хийх эрхтэй эсэх талаар түүнтэй маргаж зөрөлдсөөр л байна уу? Яг энэ цаг мөчөнд таны Бурханы нэгүүлсэл хайр болоод мэрэгэн ухаанд бууж өгөх цаг юм. Зорилгоор удирдуулсан амьдрал номын 10-р бүлгээс амьдралынхаа утга учир зорилгын тухай бодох нь өнөөдөр таны бодох сэдв. Бурханд бууж өгөхгүй нь түүнийг бишрэн хүндэлж буйн тань хамгийн тод илэрхийлэл. Таны санах ёстой ишлэл Ром номын 6-р бүлгийн 13-р ишлэл. Өөрийгөө бүхэлд нь эзэнд түүнийг зөвхт зориулахад хэрэглүүлэхээр өрөв. Өөртөө тавих асуулт. Би амьдралынхаа аль хэсгийг Бурханд өгөлгүй. Түүнээс хол байлгаж байгаа бай. Пастор Рик Ворни бичсэн. За, тэгэд хамстаа өдөр 10-р бүлгийн хүлэн сонслоо. Тэгээ та бүхэнд таалагдсан баха гэж найдаж байна. За, өнөөдрийн бүлгийн маань одоо гол утга агуулга бол мэдээж мөргөлийн амин сүнс гэдэг ийм нэртэй байсан. За, тэгэд мэдээж хамгийн гол энэ шүтлэг мөргөл гэдэг зүйлийн маань гол амин сүнс буюу гол үндэс, тэр гол зүрх нь юу гэхээр Бурхан тэр бууж өг хандлага юм байна гэдгийг бид хуваалцлаа шүү дээ. Тэгээд энэ дээр бол маш олон жишээнүүдийг маш олон гой гой зүйлсүүдийг дурдсан учраас би бол давтаж яриад яах вэ? Та бүхэн маань заавал сонсоод өөртөө гой ивэл аваарай гэж би хүсэж байна. Би өөрийнхөө зүгээр яг ойлгосон зүйлдээ эндээс би маш товчхон таа бүхэнтэй одоо хуваалцъя гэж би бодлоо. Тэгээд Библиэлд дээр бол яг энэ
өөрийгөө хүлэх, тэ өөрийгөө хүлэх. За тэгээд загалмаагаа үүрчээсийг дагах, өөрийгөө даруусгах гэдэг энэ ойлголт бол Библиэлд Христэд итгэвч хүн бүрийг урайлсан, чаленж хийсэн, тэ ийм дуудлага байдаг. Тэгээд мэдээж одоо бид бүхэнд яг энэ бурханд бууж өгөхд тулгардаг хамгийн том гурван бэрхшээл буюу саа дотор юу вэ гэдгийг өнөөдөр сая дурдлаа шүү дээ. Айдас, бардамнал, за тэгээ мэдээж төөрөгдөл гэдэг энэ гурван зүйл байна тийм. За тэгээд энэ бүхний дэлгэрэнгүй бас энхүү номын зохиогч маань бол тайлбарлалцсан учраас та бүхэн маань өөрсдөө сонсоод илүү их ойлголтыг аваарай. За миний хувьд бол энэ бүлгээс хамгийн их надад таалагдсан хэсэг нь юу байсан бэхээр энд Бурхан бол одоо биднийг хайрлаж, биднийг бол чөлөөлж, биднийг эрхчлөөнд дууддаг тэр Бурхан. Тэгээд түүнд бууж өгнө гэдэг бол яг үндэ бол боолчл биш юм аа. Эсвэл ямар нэгэн байдлаар дарангуйлалд ордоор орох биш юм байна. Тэрэ эрхчлөө юм байна гэдгийг ойлгосон. Ихэвчлэн одоо дэлхийн ойлголтоор бол бууж өгнө гэхээр ялагдал, эсвэл боочлогдох, эсвэл хамаг зүйлсээ алдах, нэр төр нь одоо тий дөрөөтөх, гутах, за тэгээд арангуйлд орох мэт ийм ойлголт шууд явж идэг шүү дээ. Бууж өгнө гэдэг бол гэтэл христэдгийн хүмүүсийн үед бурханд бууж өгнө гэдэг бол эсэргээрээ энэ маань боочлолд орох биш. Харин эсэргээр жинхэнэ эрхчлөөнд хүрэх арга зам байна. Та бууж өгөөд эрхчлөөнд хүрнэ гэж бодож үзэр. Дэлхийн ойлголтоор бол бууж өгөөд та хоригдл болно. Та бууж өгөөд за дайны тулаанаар бодож үзэхэд та бууж өгөөд цэргийн хоригдлтэй дайны хоригдл болно. Та дарангуйлд орно, боочлогдон, та хүн төчөр ажил хийнэ, эсвэл та хүчээр таныг те хөдөлмөр эрхлүүлнэ. Ийм ойлголт. Бууж өгнө гэдэг бол нэг талаараа бол бүх эрхчлөөг алдна. Бууж өгнө гэдэг бол хүний эрхшээлд орно, хүний захиргаанд орно гэдэг энэ ойлголтыг дэлхий бидэнд өгөөд байдаг. Тийм учраас бид нар бол бууж өгөх дургүй. Бууж өгөхөд бид нар бол тийм бэлэн бос байдаг. Гэтэл Христ сэтгэлийн хувьд тэр дундаа Христэд бууж өгнө гэдэг бол өөрөө 100% тэр эрх чөлөөний энэ дэлхийн өөр хаанаас ч олохгүй тэр эрх чөлөөний жинхэнэ гол үндэс нь юм байна гэдэг. Би бол маш сайн ойлгоод энэ надад их гой таалагдсан. Тэгээд Бурханыг одоо Бурханд бид өөрсдийгөө бүрэн даатгаж бүрэн зориулна гэдэг бол юу гэсэн үг вэ гэхээр та түүнийг ямар нэгэн байдлаар дарангуйлагч, боочлогч гэдэг утгаар биш харин аврагч гэдгийг нь та мэдсэн учраас юм байна. Тэр бол ямар нэгэн байдлаар дарангуйлагч биш тийм. Харин эсэргээрээ тэр бол бидний найз, бидний амд нөхөд, бидний ах, бидний аав гэдэг талаас нь бид хөө ойлгох хэрэгтэй. Дуулууртай байдлын одоо хамгийн тод энэ хүн дуулууртай байна гэдгийг харуулдаг тод одоо илрэл юу гэхээр бууж өгөх зүйлс. Тэгээ бууж өгнө гэдэг бол өөр бас нэг зүйл нь юу гэхээр итгэлцэл юм аа гэсэн. Итгэлцэл. За энэ одоо эсвэл надад бол маш таалагдсан. За тэгээд Рик Уоррен гэдэг энэ пастрийн хувьд бол би яг энэ 10 дугаар бүлэгтээ одоо уялдуулаад та бүхэнд энэ хүний одоо бодит амьдралын түүхээс нэг жоохон зүйлийг би хуваалцъя. Надад маш цаг маш бага учраас би одоо маш товчхон юм. Тэгээд Рик Уоррен гэдэг пастор маань бол би өмнө бас хэлж ирсэн мэдээж бол маш алдартай пастор. Америк төр дундаа бол үнэхээр алдартай. Энэ хүн бол Америкийн түүхэндх одоо хамгийн алдартай одоо христийн номлогч пасторуудын тоонд бол зүү ёсоор ордог. Одоо оны шилдэг 15 тий удирдэгч одоо нийтэд хүмүүст одоо юу гэдэг нөлөөлдөг хүний тоонд дурдгдсан байх жишээтэй. Түүний амжилтуудыг ингээд хараад унших юм бол маш олон зүйлсүүдийг одоо дурдсан байгаа. Тэгээд би тэндээс таагүй нэг хідэн зүйлийг дурд одоо уншиж үзүүлье. Times сэтгүүлээс гаргасан энэ 2004 оны хамгийн одоо гол нь хэлээд байгаа нь хамгийн их одоо нөлөөтэй гэж хэлж. Хамгийн нөлөөтэй манлайлаг шидэг одоо нэр нүдвш болж исэн. За тэгээд 2005 онд энэ хүн юу гэж нэрлэгдсэн мөхөөрэ дэлхий дээрх хамгийн одоо нөлөөтэй 100 хүний тоонд бол бас багтаж чадсан. За 2005 оны одоо ондоо бас юу гэж нэрлэгдэж исэн мөхөөрэ Америкийн одоо хамгийн шилдэг 25 манлайлагчийн нэгт бас нэрлэгдэж исэн. За үүнийг бол Америкийн мэдээ болон дэлхийн мэдээ гэдэг одоо мэдээлэл агентлагаас бол ингэж зарлж ирсэн юм байна. За 2006 онд 2006 он буюу одоо яг энэ зорилгоор өдөрдүүлсэн амьдрал ном маань тий одоо 30 сая хувь борлогдсон дээд амжилтыг тогтоож тэгээд New York Times-аас одоо хамгийн шилдэг
одоо зохиоч гэсэн ийм шагналыг авсан тэр онооны юм байгаа юм шүү. Яг тэр ондоо юу гэж нэрлэж ирсэн мэхээр одоо Америкийг те Америкийг агуу хүчирхэг болгож байгаа 15 шилдэг одоо хүн гэдэг энэ номинацт бас Рик Уоррен гэдэг энэ пастор маань багтаж нэрлэгдэж ирсэн юм. Тэгээд энэ агуу мундаг хүн, энэ агуу мундаг одоо пастор өдөрдөгч гэдэг энэ хүн маань бол одоо миний гол хэлэх гээд байгаа яг энэ 10 дугаар бүлэгтээ уялдуулж хэлэх гээд байгаа зүйл бол энэ хүн бол үнэхээр бас мундаг хүн, агуу хүн. Тэгээд энэ хүн бол өөрөө бол Америкийн Хэсэг улсын одоо Калифорни мужид байдаг маш том одоо мега чарч гэж нэрлэдэг л дээ. Одоо маш том сүмийг өдөртдөг, Saddleback гэдэг нэртэй сүмийг өдөртдөг. Тэгээд энэ хүн бол одоо пастрын карьерийн хувьд бол маш том сүм өдөртдөж түүнийг байгуулж чадсан. За тэгээд яг өөрийнхөө хариалагддаг нөгөө Баптист гэдэг denomination буюу урсгалдаа бол нэлээд нэр хүндтэй бас нөлөөтэй пасторуудын тоонд ордог. За тэгээд бичсэн ном нь бол үнэхээр бас best seller болж одоо бүм хийж тэ. Одоо маш дэлхийд даяар маш олон саяар борлогдсон. За тэгээд зөвхөн зорилгоор өдөрдүүлсэн амьдрал биш, зорилгоор өдөрдүүлсэн сүм, зорилгоор өдөрдүүлсэн залуучуудын үйлчлэл мэтлэн маш олон цуврал номнуудыг цааш цааштай гаргаж тэдгээр номнууд нь бас маш гайхалтайгаар best seller болж чадсан ийм хүн. Тэгээд энэ хүний хувьд бол 2013 онд маш одоо хэцүү зүйл амьдралд нь тохиолдсон. Тэгээд үүнийг бол одоо яг тухайн үед энэ мэдээлэл гарч ихт бол бас маш олон хүмүүс шоконд орж исэн. Тэгээд түүний одоо хамгийн баг хүү Матиу гэдэг одоо монголоор бол Матай гэсэн үг тийм. Библийн одоо Иесусийн 12 дагалдагчийн нэгээр нэрлсэн хамгийн баг хүү нь бол 2013 онд бол өөрийнхөө амийг хорлож нас барсан байдаг. Тэгээд одоо маш олон хүмүүс одоо яг юу болчих вэ? Яач вэ гэдэг түүний одоо Рикварен гэдэг пастрийн хувийн амьдралыг бол маш ихээр судалж, маш ихээр сонирхож эхэлсэн. Тэгээд тэр үед яг юу ил болсон бэ гэхээр яг энэ хүү бол 10 гаруй жил одоо яг энэ сэтгцийн гэж хэлж байгаа. Сэтгцийн одоо юм өвчнөтэй байсан. За тэгээд энэ сэтгцийн докторгүй байд, сэтгэл санааны өөрчлөлт, сэтгцийн өвчнөөсөө болоод маш ихээр зовж байсан. Маш хүндцэн амьдралыг бас энэ пастор бол яг үүндээ цаанаа туулж исэн. Тэгээд харамсалтай нь бол энэ хүү нь бол 2013 онд бол амиа хорлсон байдаг. Тэгээд яг энэ мэдээ дэлхийдээр түгэх үед бол мянган хүмүүс, бүр хэдэн мянган хүмүүс яг энэ Рикварен гэдэг энэ пастор руу бол захид бичсэн. Энэ захид нь ямар ч утгатай захид байсан бөхөр яг өөртөө, яг өөрө болон замун гэр бүлийнх нь хэн нэгэн хүн яг өөрийнх нь хүүтэй адилхан яг ийм тий одоо асуудалтай сэтгцийн хувьд, оюун санааны хувьд ийм хүнд асуудал ирүүл бус тий ийм асуудал донд зовж шаналж байгаа маш олон хүмүүс түүнд рүү захиа бичиж түүнээс одоо зөвлөгөө авч түүнд бас урам зориг өгж түүнтэй холбоо тогтоохыг хүссэн байдаг. За тэгээд түүнээс яг түүний дараа бол энэ Рикварен гэдэг пастор маань бол өөрөө 100% өөрийнхөө одоо хөрөнгөөр маш гайхалтай ийм юуг одоо төвийг нээсэн. За энэ нь болохоор яг одоо сүм дотор тий сүм дотор яг ийм сэтгц мэдрэлийн өвчтөө ийм гişүүд эсвэл ийм мөр хүүхдүүд нь тань ижилэн ийм өвчтөө хүмүүст туслах ийм хүмүүст тий хүмүүсийг бас сургах дээрээс нь тэднэрт арга зүйн зөвлөгөө болон практик зөвлөгөө өгөх за мөн санхүүгээр болон бусад зүйлээр туслах ийм гахалтай үйлчлэлийг бол эхлүүлсэн байдаг 2014 онд гэж би санаж байна. Тэгээд энэ үйлчлэгийг эхлүүлээд бол маш амжилттайгаар дэлхийд даяар зөвхөн Америкийн нэгдсэн улс төдийгүй дэлхийд даяар сая сая хүн энэ одоо төв рүү хандаж зөвлөгөө авч онлайнаар болон тэ за мөн видео хичээлээр дамжуулаад маш олон зүйлсүүдийг бол хийж байсан. Тэгээд энэ одоо хүнд хэцүү энэ амьдралыг туулж байхдаа бол түүний бас хэлсэн хит хитэн чухал одоо мэдгэдэл гэх юм уу хит хитэн чухал зүйлс байдаг. Тэдгээрийн нэг нь бол юу байсан бэ гэхээр би бол яг энэ үедээ яг энэ хүнд хэцүү амьдарч байх одоо яг энэ хүнд хэцүү цаг мөчийг туулах энэ үедээ бол би нэг чухал шийдвэр гаргасан гэж өөрөө хэлсэн мэт. Тэр нь юу байдаг вэ гэхээр Декварин гэдэг нь пастор маань бол одоо 100% сүмээсээ цалинчиха байсан. Тэгээд юу гэж хийсэн бэ гэхээр одоо өөрийнхөө номын болон за босад ашиг олж байгаа бүх ашиг орлогынхаа 90% болоод сайн үйлсийн аян
За босод одоо тусгай сан тий төрийн бос одоо босод байгууллагуудад би байгууллагуудад таньдлах болно гэсэн ийм шийдвэрийг гаргасан. Тэгээд энэ шийдвэр нь бол маш олон Америкийн болон замун олон улсын пасторуудад бол үлгэр жишээ болсон. Тэгээд ихэвчлэн одоо маш том шүүмж юу гэдэг вэ гэхээр одоо энэ мега чорч буюу том сүмтэй сүмийн пасторуудыг бол одоо нэг төрлийн тий мөнгө угааж байгаа эсвэл одоо баяжж байгаа тэр олон хүмүүсийн ханд өргөлөөр баяжж тансаг илбэг хангалуун амьдарч байгаа гэдэг ийм хардлах сэтгэлэг эсвэл ийм гүтгэлэг эсвэл нэг талаар ийм бас тодорхой хэмжээний кейсүүд бол ихэд байдаг. Харин нэгөрөн пастрын хувьд маш том шийдвэр гаргасан юм байсан мөхөөр одоо ямар нэгэн байдлаар эдийн өөрөө үүсгэсэн, өөрөө удирдах, өөрөө маш том хэмжээнд үргэсэн сүм байсан ч гэсэн тэр сүмээсээ би одоо 10% байсан. 10% нь цалинчхаа би боллоо гэдэг ийм шийдвэрийг гаргаа. За түүнээс гадна өөрөө одоо олж байгаа тий өөрөө олж байгаа номоосо болон бусад зүйлээс олж байгаа тэр одоо орлогынхоо 90% гэж хэлж байгаа. Таахан бодоод үзтээ 90% тий одоо өөрийнхөө байгуулсан тэр одоо mental health illness буюу одоо сэтгэл мэдрэлийн өвчтөө эдгээр хүмүүст туслах тусламжийн сан болон бусад бас тэр байгууллагуудад хандуулах болно гэсэн ийм шийдвэрийг бас гаргаж ирсэн байна. Тэгээд би энэ бүлгийг бас уншиж байхдаа recurring pastry амьдралын талаар бас ингээд бас уншиж байхдаа юу гэж бодсон мэхээр бид бурханд бууж өгөх нь яагаад чухал юм бэ? Бурханд бууж өгөхийн тий бид нар бас уншиж байсан. Бурханд бууж өгөхийн хамгийн гайхалтай одоо үр дүн бол жинхэнэ чөлөөлөлт юм аа гэдгийг бол би өнөөдөр онцлох гээд байгаа юм л та. Тэгээд recurring гэдэг нь pastry ч гэсэн одоо бурханд 100% бууж өгснөөр энэ бол жинхэнэ утгаараа ямар нэгэн байдлаар даргал боолчлолд орж байгаа хэлбэр юм шиг. Харин 100% нь бол чөлөөлөлт байт юм шүү. Өөрийнхөө амьдралаар гэрчилж харуулж чадсан. Ийм гайхалтай пастор байдаг. Тэгээд ямар ч хэлсэн та бүхэнд бас 10 дугаар бүлэг маань таалагдана гэдэг нь бол эргэлцэхгүй байна. За ингээд бүгдээрээ өнөөдрийнхөө дугаарыг энэ хүрээд өндөрлөе. Тэгээд даваа гарагийн бүрийн 19 цагаас та бүхэнд шууд урж байгаа сонсоход хэрэгтэй шууд лайв контент юм аа. Ээлж дугаар өндөр хүрлээ. Тэгээд дашин дурлахад миний та хүнд хүргэж байгаа энэ хөг контент маань Америкийн нэгдсэн улсын Вашингтон хотод байдаг. Энэрл Монгол Христийн чуулганаас албы ёсны эрхтэйгээр 100% албы ёсны эрхтэйгээр гаргаж байгаа ийм контент байгаа. Тэгээд үүнийг би бас ашиглаж та хүнтэй үүнийг хүргэж байгаа шүү гэдгийг нь шинээр хэлмээр байна. За ингээд энэ пастор мөн хөргөл та хүнтэй хамт байлаа. Бурхны та бүхэнд өгсөн тэр гайхалтай цуцшгүй мөн гэрэл гээтэй тэгэл найдварын тэр амьдралын зорилгыг мөнх амьдралын зорилгыг та амьдралдаа илрүүлж түүнийхэн дагуу амьдралаа өдрүүлэн үржимстэй бас баяр хөөртэй амьдраа гэдэг нэг уриалж байна. За ингээд бүгдээрээ 7 хоногийн даваа гарагт тэр дундаа наадмын өдрүүдээр бүгдээрээ 11 дөр бүлгээрээ хэрэгэн болцох болно. За ингээд өнөөдөр хамт хэлсэн тав хүндээ дахин баярлалаа. Бурхан тав хүнийг өгөх болтугай. Тэгээд цагаан амьсгаа баярлалаа.